хүний капитал гэдэг тухай би хэлчихье. Танилцуулсан юм а. Яагаад гэхээр өнөөдөр улс орны нийгмийн хөгжилд бол хүний капитал хамгийн чухал. Санхүүгийн капиталаас илүү хүний капитал бол чухал гэдэг бол дэлхийн улс орон болгон бол хүний зөвшөөрч байна. Тэгэхээр хүний капиталын гол зүйл юу юм бэ гэхээр авиас. Тэгэхээр хүний капитал авиасаа хөгжүүлдэг, энийгээ дэмждэг улс орон бол хөгждөг юм а гэсэн энэ санааг л энд гаргаж ирсэн. Хөгжлийн тухай, доктортой хөгжилд их сургуулиуд яаж одоо хувийн нэр оруулах үүнд гэсэн энэ систем загваруудыг яргасан. За, ер нь бол баялаг чөтсөн эдийн засгийн орон, баялаг чөтсөн эдийн засгийн дунд түвшний орлоготой улс орон гэдэг энэ манайх юм шиг. Тэгвэл өрөгөөжид чөтсөн эдийн засаг, бас бол инновацийг чөтсөн эдийн засаг шилжүүлнэ гэдэг бол энэ дээд улсруулахаа хэрэгцээ, дээд улсруулахаа системд их анхаарах хэрэгтэй. Энэ төрлийн бодлогод гол өөрөгтэй байх хэрэгтэй байхгүй. Тэрнээс манайх бол дээд улсруулах бол тэгэл ичж байгаа шүү. А тэгээ хүний капиталын тухай авиасыг яаж татах вэ? Энэ тухай би хэлэнд бичсэн байна. Дараа нь бол би энэ шинжлэх ухааны тухай жоохон хэрэгсэл хийгээд ер нь бол одоо улс орны уурга дарихийн цөм гинсийн хүчдлийн төв болгож хувирах талаар бол явж байна. Одоо энэ шинжлэх ухааны дөрөвний ярьдаг парадигмын шилжилт гэдэг шиг одоо шинжлэх ухааны дөрөвдүгээр хувьсгал гэж ярьж байгаа шүү. Ийм юм гарч ирсэн. Эх сургуулийн судалгааны талаар докторийн сургалт нэгэн хэдэн олон орны докторийн сургалтын жишээнүүдийг авч үзээд докторийн сургалтын одоо яаж явагддаг нэрцүүлсэн судалгаа хийгээд за гадаадад докторийн зэрэг хамгаалсан манай одоо залуу багш нарын юм бас бидний одоо санал бодлыг бол энэ номд л тусгасан. Тэгээд судалгааны лабораторийн талаар бол энэ дээр орж ирсэн. Фот парадай. Энэ Америкийн нэгэн улс 45 онд энэ Веннер Буш гэдэг хүнээр Science and Endless Frontier гэж хязгааргүй төсөглөгөө фронт энэ хүн бол төсөглөгөө фронт гэдэг ном бичүүлж Америкийн шинжлэх ухааныг яаж хөгжүүлэх вэ энэ дэлхийн 2 дугаар дайны дараа гэж ингэж одоо энэ номыг гаргаж ирж эндээсээ энэ дотор бол энэ номон дээр бол яаж дээд боловсруулах вэ гэж энэ номны үндсэн энэ одоо тайлангийн үндсэн дээр л Америкийн боловсрол энэ дайны дараа ч асар их дээд боловсрол асар их өргөжж хөгжсөн асар их хөрөнгө оруулалт орсон асар их кампусууд байгуулагдсан байхгүй юу. Тэр Америкийн одоо зэрэг далав хаажсэн залуучуудыг бүгдэд нь гэтгэлэг өгөөд ингээд дээд сургуульд сурхсан ба. Тэгж Америкийн дээд боловсролын одоо шинэ хэрэг үеийг эхэлсэн. Ийм учир. За, судалгааны их сургууль гэж яриад байгаа. Судалгааны их сургууль бол ер нь манайхан судалгааны их сургууль гэхээр импакт фактор гэж яриад байгаа. Импакт фактор бол нэг л зүйл. Өнөөдөр импакт фактор гэдэг бас шүүмжлээд эхэлсэн. Импакт фактортай сэтгүүл гэдэг нь нэг хэдэн одоо бизнес үүсгэн, одоо мөнгөний төлөө яасан ийм бас нэг ийм хязгаарлагдсан хүрээний зүйл боллоо гэж сүүлийн шүүмжилж байна. Импакт факторт хэмжүүлсэн одоо тэр статистик хэдэн хүн уншдаг юм бэ? Зүгээр нэг инженер уншихгүй. Тэр лабораторийн хэдэн багш одоо тэгээ нэг тэр чиглэлийн ганц хоёр багш нэг 10 хүн максимум 15 хүн л уншдаг гэж ингэж дундаж тоо гарч ирээч. Энийг шүүмжлээд байна. Тийм учраас их сургуул бол энэ сургалтын үйл ажиллагаанаас судалгааны үйл ажиллагаа руу шилжихтэй үйл болгоомжтой хандах ёстой. Миний бодлоор бол энэ судалгааны их сургуулийн хамгийн гол зүйл бол докторийн сургалтаа чанартай бол. Докторийн сургалтаа чанартай болохгүй зүгээр одооных шиг ингээл ийм саарал докторуудыг бэлдээл байх юм бол судалгааны их сургууль хэзээ ч болох. За хоёрт нь манайд нэг манайхны нэг анхаарал хандвал юм судалгааны лабораторитой. Манайхан ч нэг тийм юу ш реалдаг зүйл их сонирхол. Лабораторитой болчвол хөгжинэ гэдэг. Гэтэл лаборатор нь хичнээн лабораторитой болцсон. Тэгээд ашиглаж чадахгүй байгаа юм. Лабораторид орох багш байхгүй байгаад багш нар нь. Тэгээд тэр үйл бас тийм биш байхгүй.
Манайхны ерөөсөө ярьдаггүй нэг зүйл бол оюуны юм шиг. Тэгэхээр энэ Америкийн нэг соост энэ инновац гэдэг юм яагаад үүссэн гэхээр энэ оюуны өвчин хуулийн хөнгөвчлсэн байхгүй юу? Тэгээд зурвал яг 45 оны тэр судалгааны их сургуулиуд гарч ирдэг энэ масс боловсруулж хийх үедээ сургуулийн тэр оюуны өвчин асуудал дээр нь бол нэлээд тийм хөнгөлттэй тийм олзлууд бий болгож өгсөн. Тэгээд сургуулийн багш нарын одоо тэгэл оюуны өмчийн хувьд батлагдаад ингээд явчихсан. Энэ оюуны өмч байхгүй бол энэ хуул гэдэг алгоритм тэр бүх юм чинь бол хэзээч арилгахгүй. Ингээд бүх юм чинь бол судалгааны их сургууль гэдэг сайхан үлгэр болоод буснаа гэж ингэж би хэлэх гэсэн юм аа. Тийм учраас энэ хэдэд улсуудын тэр юг харьцуулсан юу бол тэнд байж байгаа. За инновацийн тухай бол бид түрүүд хэлсэн энэ мэдлийн юу энэ түрүүнд би жоох ярьсан 1-р 2-р тэгэхээр гормын мэдлэг ингээд уламжлал системд эрдэмтэн байсан бол шинэ системд бол ур чадвартай шинээр судлаач эрдэмтэн байх ёстой. Энэ хүн бол цохогчийн эрхээ хамгаалах, патентийн өргөдлөх, тим юмн дээр гол анхаарал хандуулна. Диссертац, монограф гэхээсээ илүү. За тэгээд энэ хамгийн сүүлд нь энэ инновацийн бодлогын юм бид түрүүнд хэллээ. Энэ дээр бол анаахны одоо хол анхаарал хандуулах гоох зүйлүүд нь оюуны өмчийг хамгаалж дахаадаа бодлогын бодлого бол гэж байна. Тэгээд энэ инновацийн тухай нь мэдээлэлд бас нэг хэлж ирсэн юм а Lonely Ideas гэж. Ийм ном энэ MIT-ийн профессор Орсын шинжилгээний технологийн хөгжлийг судалж байна. Ийм ном гаргасан. Энэ номон дээр бол яагаад Орсууд инновацаараа цааш гарахгүй байна гэдгийг их сайхан тайлбарлсан. Орсууд бол лазерын технологиг анх нэгэд 62 онд бол хоёр хүн нь бол Нобелийн шагнал авсан. Гэтэл өнөөдөр лазерын технологийн үйлдвэрлэлээр Орс байхгүй. Тэгэхээр энэ бол инновац гэдэг ямыг ойлгохгүй байгаа гэдэг албад. Манайх бол яг адилхан замаар явж байна. Тиймээс энэ бол юутай холбоотой гэхээр тэр инновацийн дэд бүтцийн зөв усах ёстой юм аа гэж. Тэгэхээр сургууль үйлдвэрлэлийн холбоо мосмог. За кредитийн тухай хэвээр зүгээр кредит систем энэ санхүүжилтийн асуудал дээр бол кредитийн асуудлыг оруулсан. Сургуулийн санхүүжилт дээр яагаад одоо өртгийн юу болоод байна вэ? Өртгийн өвчин тусаад байна уу гэдэг энэ. Ер нь бол энэ кредитийн тухай бас таах нэг юм ойлгох хэрэгтэй. Юу гэхээр энэ кредит систем гэдэг чинь зүгээр нэг тийм үүсэлсэн юм биш шүү дээ. Энэ бүр 1900 оны эхний үед 1910 оны үед энэ Academic and Industrial Efficiency гэдэг ийм айлинг Карнегийн фонд бол энэ Морис Кук гэдэг эрдэмтдэр хийлээ. Инженер. Энэ бол инженер хүн. Тэгээ Морис Кук л их сургуулиудыг очиж ингэ судлаад ингэж үзээд их сургуульч нь байр нь ашиглахгүй байдаг юм байна. Лаборатори нь ашиглахгүй хоосон байдığım байх нэг цаг үед ерөөсөө тэнд одоо кредит гээд юу багшийн хөдөлмөрийг бодтой болгодгоо байна. Хэрцсэнгүй шүү. Тэгээд тэрний үндсэн дээр энэ кредит систем гэдгийг бий болгосон байхгүй юу. Тэгээд кредит системийг хэрэгэлсэн 100 жилийн хойг гэж болсон. 100 жилийн хойгоор шинэ судалгаа хийгээд за кредит систем бол нэг муу тал байна. Юу гэхээр хичээл суусан цаг тэр юугаар нь одоо ингээ хүний үнэлгээд байна. Яг агуулгаар нь биш. За яаж өөрчлөх юм гэхээр өнөөдөр тэрийг өөрчлөх яг тийм бодтой тийм систем бол алга байна. Тийм учраас кредит систем бол одоохондоо байж байна. Шинэ тийм санаачлалууд бол их гарч ирж байгаа. Тэрийг бол одоо энэ байрын 15 жилийн дотор шинээр шинэ тогтолцоор шилжих байхаа гэж. Тэгэхээр хамгийн сүүлд нь бол энэ Монголын боловсруулалтын тухайны төрийн бодлын дизайныг яаж хийх үү гэдэг талаар санал ясын зүгээр энэ тогтвортой хөгжлийн зорилт гэж ингээл дэлхийн улс орон чигтэйг нам зорилт тавьсан 2030 хүртэл. Тэгвэл энэ тогтвортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэх шинэ тухайн үндэс нь байхгүй байна гэдгийг хараж ирээд энэ тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэх
шинжилгээний үндсийг боловсруулах. Энд бол зайлшгүй системийн сэтгэлгээ хэрэгтэй юм аа гэдэг. Ингээд энэ DVI, DWI 20 гэсэн ийм шинэ санаачлал болгас гарч ирсэн. За энэ мэрэгжлийн чадлсан үтсэн энэ бол Монголын тогтолцоо боловсруулалтын тогтолцоон дээр албан бус боловсрал байхгүй. За бие бол энэ дээдлийн хэсэг нь бол албан бус боловсрал. Энэ бол юу гэхээр ер нь боловсруулалтын тогтолцоо гэдэг нь албан бус аа тэгээд информал гэж албан бус биш нөгөө амьдрал орчинд бие даан сурах. Тэр гуравтх нь байхгүйсний юм уу гүйцэж ингэж бүтнээр нь харах ёстой. Тэгээд энэ амьдрал орчноос өөрөө бие даан сурсан энэ мэдлэг чадварыг л үнэлэх ёстой. Тэрийг хүлээн зөвшөөрөх ёстой гэсэн ийм одоо асуудлыг бол тавьж байгаа юм аа. Тэгэхээр энэ чиглэлээр бол бус орнууд бол тодорхой одоо алхамуд хийгдэж байгаа. Манайд бол энийг одоо оруулсан байна. За тэгээд шинжилгээний хувьд бол юу гэхээр энэ шинжилгээний бодлогыг тогтолцоог одоо шинжилгээний тулд бол бид нэгтэй сургуулиуд ингээд судалгааны их сургууль, ихтэй сургуулийн судалгааны ажлын одоо чадхан сайжраад ирэх юм бол шинжилгээний академи асуудал зайлшгүй тавь. Энийг яах юм бэ гэж. Тэр энэ ихтэй сургуулиуд судалгааны их сургууль эрдэмтлэгээний хүрээлэнгүүд бол хамтарч ажиллаж байж Монголд бол хүний капиталаа бий болгоно, мэдлэгээ шинэ мэдлэгээ бий болгоно. Хоёрдугаар хормын технологи. Яг энэ зэрэгт бол одоо их сургуулийн юм нь юу тавигдаж байгаа нөхөр бидний одоо нэгдүгээр сургаж байгаа хүн бол нийгэмд хэрэгтэй хүн байх хэрэгтэй. Нийгмийн тодорхой одоо уламжлалт асуудлыг шийддэг хүн байх хэрэгтэй. Бидний хийж байгаа судалгааны ажил бол нийгэмд одоо уламжлалт байгаа асуудлуудыг шийддэг байх хэрэгтэй. Нэгжээж л одоо энэ шинжилгээний технологи дээд боловсрол бол үнэхээр одоо хүлийн зөвшөөрөл гэж ард болныхоо одоо талархлыг хүлээж ингэж өөрийн байр суурьдаа очих юмаа гэж үзэж байна. За тэгээ нэмэрхүү зүйлийг хэлээд юу